онцгой агентлаг мэдээлж байна. Эрүүл мэндийн яамнаас коронавирус халдварын нөхцөл байдлын талаарх өэжт мэдээлэл өглөө. Өнөөдрийн 11 цагийн мэдээллээс хойш нэмж 2 хүний шинжилгээнд коронавирус илэрчээ. За энэ 1-р тохиолдол нь бол эхний одоо батлагдсан тохиолдлын хавтал байсан халдвар төвчн судлын үндэсний төв тусаарлагдсан байсан дөрөв настай одоо хүүхдэд хоёр дахь шинжилгээгээр бол коронавирус бол илэрсэн байна. За ингээд энэ одоо голомтноос үнсэндэ 7 хонд бол коронавирусийн халдвар одоо илэрсэн байна. За энэ хүмүүс бол бүгд одоо халдвартын клиникийн эмгэгт тусаарлагдсан байгаа. За энэ тусаарлагдсан хүмүүс хүүхдийн хавтлыг дахин одоо тогтоох за мөн хавтлуудыг тусгаарлалт, ажилтанд орох арга хэмжээ одоо авч хэрэгжүүлж байна. За хоёр дахь тохиолдолд нь бол 10 дугаар сарын 24-нд Франкфуртын онцгойор ирсэн одоо энэ хүн нээс бол коронавирусын шинжилгээ бас давтан шинжилгээгээр ул коронавирусын халдвар илэрлээ. Ингээд Монгол улсад өнөөдрийн одоогийн яг байдлаар лабораториор батлагдсан коронавируст халдварын 4414 тохиолдол өнөө бүртгэгдсэн байна. Мөн үеэр Улсын онцгой комисс шийдвэрээр хэрэгжиж буй замын хөдөлгөөний хязгаарлалтын талаар олон нийтийн сүлжээгээр гараад байгаа буруу ташаа мэдээлэлд хариулт өглөө. Өнөө өглөө 6 цагаас эхлээд энэ төв зам магистрал зам дэagu замын хөдөлгөөний хязгаарлалт хийсэн төлөвлөгөө Олон нийтийн сүлжээгээр бас буруу ташаа үл ойлголтсох ийм мэдээлүүд их гарлаа. Эндээр бас тодорхой залруулгыг хийхээр ирлээ. За энэ дээр нэгдүгээрт бол бид нар Монгол Улсын засгийн газраас гаргасан шийдвэр, улсын онцгой комиссаас өгсөн одоо үүрэг чиглийн дагуу төлөний хялгалт, хэв журмын хамгаалалт, үйлслэх шалгалтын ажлыг зохион байгуулж байгаа. Эндээр ямар нэгэн байдлаар цагдаагийн байгууллагаас иргэдэг автосаар яв гэдэмүү, машинаараа явгуу яв гэдэг байдлаар ийм шаардлага тавиаггүй. А хэрвээ одоо ийм бас алдаа төвтөл гаргасан байх юм бол төвцөл өчөө. Манай цагдаагийн байгууллаас гаргасан шийдвэрийг хэрэгжүүлж байгаа. За өнөө өглөөний тухайд бол урч шинэм энэ шийдвэр бас оройтож гарсан. Иргэдэд мэдээлгүй байснасаа зарим мэдээлэл аваагүй иргэд ховын телевизстэй хөдлөнд оролцож нélээдгүй хүндрэлүүд учрлаа. А тэвэрэн цагдаагийн албаа багш нар зам дагуу отой хөдлөөний хязгаарлалт хийж тэвэрэн хөвслэг хөдлөнд оролцуулахгүй байх шаардлага тавьход иргэдээс бас бухимдал илэрхийлсэн ийм зүлүүд бол ажиллагдлаа. Тэгэхээр манай иргэд маань өнөө улсын онцгой комиссаас гаргасан шийдвэр, Монгол Улсын Зөвхийн газрын тогтоол болон нийсэн засаг даргын одоо захамжаар батлагдсан хязгаарлал тогтоох хуулийн этгээд үйл ажиллагааны чигсаалт гэж 13 юм байгууллага байгаа. Эндэр одоо хэвэл мэдээл, сарилтсан олбоо, захиалгаан, дулаан усан хангамж, газрын тос хүнсний үйлдвэрлэл, эрүүл мэнд, хог айдл цэвэрлэгэ, ариутгах талбаруудгуйжуулалт банкны төлбөр тооцоо, шуулгын үйл ажиллагаа, за үйлдвэрлэлийн мэдwidetildeлийн хүрээнд бол хөвс төжээлийн бүрдүүлэлт, шүүх прокрор, тусгаа чиг үүргийн болон өнөө цагт объектын энэ байгуулгын ажилтнууд маань бол хоойин тээврийн эрхлэлтэгэ хөдөлгөөнд бас ажлын цагаар, ажлын эх удах цагаар ингэж оролцож болж байгаа. Энэ дээр хамгийн гол маaná иргэд тухайн энэ зөвшөөрөгдсөн энэ үйл ажиллагаа эрхэлдэг иргэд маань байгуулгын одоо үнэмлэхэ иргэний өмнөхе замун томилгоот төдөм бол томилгоот байгуулсан шийдвэртээг аа явж явах юм бол энэ хөдөлгөнд бол оролцоход бол боломжтой ажил цуглуулах тарах цагуудаар за өнөөдрийн тухайд замын нөхцөл байдлын талаар зарим бас хүндрэлүүд гарч байна энэ дээр бол иргэд хүнсээ цуглуулах бол бүх хүнсний захуу хүнсний дэлгүүрүүд хүнсний бөөний төвүүд бол үйл ажиллагаа хөвөө явагдаж байгаа гэтэл одоо бас одоо баян уушны ихсэс баян зөх зөрөх зах руу очиж хүнс авья гэж ийм хүндрэлүүд учирж байна. Тэгвэл та иргэд та бүхэн маань өөрийн гэрээ ойролцоо байгаа хүнсний дэлгүүр, хүнсний одоо удалтай эргэлдэх газруудаас хүнсээ цоглуулах ийм одоо өөрийн хувийн зохион байгуулалтаа хангаач. Яггүй нэг нь то о хүл өрөө тогтоосон. Бүх нийтээр хичээж байгаа энэ үед одоо өөрийн их ашиггаа бодож одоо бусдад үн хүндрэл учруулж, бусдад аюул учруулж ийм одоо маргаантай байдал бий болгож байгаа Иргэд маань ганц нэг иймэрхүү тохиолдолд байгаа бас хаанаа дүнэлт их хэрэгтэй байна. Иргэдийг гэртээ байж өөригөө болон бусдыг ирслээс хамгаалахыг эрүүл мэндийн яамнас анхаарууллаа.